зүгээс өдөр бүр үрч байгаа. Тэг. 11 сарын 27-ны хүртэл 27-нд явдсан. Одоо 27 хоног явах цаг байна да. Тэгээд үзэгчд маань одоо ирж үзээрэй. Манай тоглолтыг сонирхоорой. За, ер нь бол одоо тэ цаг хугацаа бүгдийг шийднэ гэдэг шиг бас X-төц 20 жил боллоо. Тэгээд цаашаа яах их гэдэг бол бас их одоо манай хүмүүс юм бас нуруун дээр одоо тарих бодол оюун санаанд нь юу бодож байгааг би бас мэдэхгүй байна. Би хэлж мэдэхгүй байна. Дахиж одоо тоглолт маань хизээ дахиж шинэ тоглолт тоглох бол гэдэг бол бас их том асуултын тэмдгийн ард байгаа. Тэгэхээр энэ тоглолтыг ирж үзээд санаа бодлоо суулцаад бидэнтэй бас хамтарч ажиллах байгуулах ч гэсэн бас байж болно шүү дээ, тийм. Бидэнтэй санаа бодлоо хуваалцаад бас үзээгүй тэр бүрлээгийн тоглолтыг, за тэр ундармаа бас гараагүй, ундармаа хэчээ юм бас 2-3 жилийн тэр дараа тайзан дээр гарч байгаа тэр энэ боломж бол одоо дуусахад бол тийм харагдахгүй. Тэгээ энэ боломж бол одоо ер нь бол 14 хоногийн хугацаа үлдсэн байна. Тийм. Он гаргаад юу болохыг бид хэлж мэдэхгүй шүү дээ. Өстой нэрээ балхаахан хэлдэг шиг би таашгүй гэдэг шиг. Тийм, манай залуучууд ч одоо хөрлөө ундраа эрэг ирж одоо энэ жил манай продакшн тоглож байгаа маш их баяртай байгаа. Ер нь бол ийм бид бараг хэлэхэр бодлоо хүний хувь тавилан гэдэг. Тэ мэ? Өстой таашгүй гэдэг шиг. Би хөрлөөтэй 18 жилийн өмнө тайзан дээр тоглож ирснээс хойш. Тийм. Одоо 10 тайсан дээр хамтар тоглохгүй 18 жил болсон байгаа байхгүй юу? Тэгтэл энэ удаа бид хоёр 18 жилийн дараа хамтар тоглоход энэ бол бас л хувь тавилан байгаа байхгүй юу? Тэ? Ундрамата би хизээч одоо хамтарч бас нэг тоглолтод орж байгаагүй. Гэтэл одоо маш олон жил уулын энэ урлагт яваалагаа хэрнээ. Тэгээд тэгсэн энэ одоо л ингээд хамтарх